Их сурвалж ярилцлах юм шинэ дугаар тав хүндээ өрхөд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаарт Монгол Улсын Их Хурлын гишүүн Цэндийн мөнх хөрвөл уулзч байна. Тэгээд танд өдрийн төргий. За байна уу. Тэгэхээр геополитикийн талаарх бид хоёрын цоврал ярилцлага мань өнөөдөр Иракийн сэдвээр үргэлжлэнэ. Тэгэхээр ягаад Ирак улсыг сонгож авахулсан бай? Ер нь Иракийн онцлогийн талаар та үзэжтэй танилцуулж. Нойрхт орнуудын одоо нийт түүх, соёл, шашин гэх тийм ээ. Энэ бүх юмнийг ингээд хараад үзэхлээр аль нэг улс дээр нь тогтж жишээ авч ярихгүй бол дэндүү том сэдв болчиход байгаа байхгүй юу. Тэгэд хоёул өнөөдөр Иракийг сонгож авч байгаа. Тэгэд Ирак бол орхид орнуудынхоо гол хэсэгт нь зүүн талдаа Ирантай хил залгацсан нийт 41 сая хүнтэй тийм ээ. Тэгээ Сир, Турк, Сауди Араб гэдэг ингээд их тийм төв барилтай юм уус байгаа. Өнөөдрийн Иракт болоод байгаа үйл явдлыг ойлгохын тулд миний бодлоо шүү. Нэгдүгüүрт газар зүй, хоёрдугаар түүхийн сайн ярьж иж ойлгомоор юм байна. Тэгэхээр газар зүй гэхлээр Ирак бол үндсэндээ 3 хуваагчдаг. Тэ мэ? Ингээ хойтлын хэсэг нь харахаар энэ арай бор хэсэг нь бол өндөр уулууд. За дунд хэсэг болон энэ шарлуулсан байгаанууд нь болохоор хавтгай газар өгөөд энэ нь бол одоо 9 цөлүүд ихэнх. Энэ ногоонор бодсон байгаа хэсэг нь болохоор нөгөө Евфрат, Тигр хоёр голын хөндий. Тэгээ маш их нам гарах газар. Ингээ ус нь болохоор нутаг дэвсгэрийн хувьд бол газар зүйн хувьд бол 3 хуваагчтай байдаг. А энтэйгээ дагаад 3 өөр хүмүүс одоо энэ 3 газар амьдраад байгаа байхгүй. Тийм ээ. Хойтлын ууланд нь болохоор курдууд. Курдууд. А курдууд ч болохоор арабууд биш шүү дээ, тийм ээ. Курдууд ч перс гаралтай хүмүүс. Курд хэл бол эртний перс хэлүүдээ салж гарсан хэл. Курдууд нь өөрсдөө бол персүүд, иранууд гэсэн. Иран гаралтай хүмүүс гэсэн. За энэ доотлолт нь болохоор энэ цөл газар суннитууд, арабууд. Гэхдээ суннит шашны урсгалтай. А энэ ногоон буюу одоо энэ хоёр голын дунд хэсэг Евфрат Тигрийн энэ намгархах газар бол шийтүүд нь амьдардаг. Бас адилхан арабууд. Гэхдээ шийт шашинтай. Ингээ 3 өөр хүмүүс, 3 өөр байгалийн нөхцөлд амьдраад байдаг. Тэгэд ерөөсөө түүхэндээ энэ 3 нийлж нэг ус болж байгаагүй юм билээ. Тус тусдаа л улсууд байсан. Улс ч гэдэг юм уу эсвэл мууж болоод явж байдаг. Нийлүүлж ерөөсөө удирдах захир зангиж байгаагүй. Ер нь бол одоо Ирак гэдэг улс чинь бол 20 дугаар зуунд гарч ирлээ шүү дээ, тийм ээ. Тэр болтол одоо юу гэдэг нь 1921 он хүртэл бол шийттэс нь ч өнөө суннитэс нь ч өнөө курдас нь асуухад бол би Ирак гэж хэлэхгүй шүү дээ, тийм ээ. Би курд л гэж хэлнэ. Өөт нь би шийт л гэж хэлнэ, тийм үү. Нөгөөт нь би Багдадын суннит л гэж хэлнэ. Энийг дандаа дусна гэж салгаж удирж ирсэн юм билээ. Перси нөгөө Сафавидууд ч байна уу, Селжукуд ч байна уу, эсвэл сүлд нь одоо османууд засаг захиргааны нэгж болохдоо 3 тусна муж ус болгож удирж ирсэн. Яг гэдэггүй л нөгөө нэгдүгээр шашин өөр, хоёрдугаар ухсаа өөр, амьдрал өөр, аж ахуй өөр учраас нийлүүлж болохгүйгээд ухаан зарж штэ, тийм ээ. Тэгээд энэ дээр дэлхийн нэгдүгээр дайны өмнөх үеийн л 10-аад оны юм уу та, тийм ээ. 1910-аад оны Османы эзэнт гүрний засаг захиргааны нэгжийг харуулсан зураг байгаа байхгүй юу. Тэгэхээр Османы эзэнт гүрэн бол нийт 29 аймагтай, манайх харуул. Тэдний харуул велаят буюу одоо муж. Тэгээ 6 бидаас том хоттой. Тэгээ өнөөдрийн Иракийг бол эдгээр 3 хувааж удирж исэн. Уулах хэсэг байсан шүү дээ, курдууд амьдардаг. Тэр хэсэг нь бол одоо Мосулын велаят буюу Мосулын муж ус гэж. Багдадынх нь болохоор Багдадын велаят гэдэг. Шийтүүд нь болохоор Басрагийн велаят. Тэгэхээр энэ доотлолт нь одоо Кувейтийн автономт жижиг одоо район бий болгоод ингээд удирж исэн байна. А тэгвэл Османууд их айхтар нэр өгдөг. Хуучин нэрээр л хадгалаад байдаг. Англичууд ч одоо нийлүүлж байгаа л Ирак гэд нэр өгөхгүй шүү дээ, тий. Наад л оо Мосулын муж ус, Багдадын муж ус гэдэг. Тэ дээр нэг пашатай. Тэр нь бол одоо манахаар бол аймгийн засаг дарга юм да. Тийм ээ. Стамбулоос томлогдсон. А доотлын захиргаа нь бол ерөөсөө тэр нутгийнхан. Тэ курдуудаар нь курдуудын удирдуулад амьдралчдаг. За ийм түүхтэй ингээд явж ирсэн. За ингээд явж ирж итэл дэлхийн нэгдүгээр дайн болсон. Дэлхийн нэгдүгээр дайны дараа энэ Османы эзэнт гүрний нутаг дэвсгэрийг хуваах асуудал яригдсан. Хүмүнч гэсэн яригдсэн л да. Дэлхийн дайны үеэр ч яригдсэн. Тэгээд ерөөсөө англичууд бодож гарцаагүй байдалд ороод 3 өөр соёлтой, 3 өөр амьжиргаатай, 3 өөр амьдралтай хүмүүсийг нийлүүлээд дээр нь одоо Меккагаас буюу Сауди Арабаас, Хижазаас хаан авч тавиад энэ бас 21 оноос хойш үндсэндээ одоо манахаар бол одоо нөө мортхан азгаа гэдэг нь болоод хөлөө олохгүй бужгинж 2003 онд Америкт одоо мөн бүгдөө эзлээд юу болов. Энэ бол ихтэй ганцхан энэ Иракийнч одоо түүх биш.
Ерөөсөө энэ ойрхон орны орнуудын түүх бол үндсэндээ их ойрлцсон. Ирак яагаад өөрөө ийм болсон бэ гэхлээр заавал одоо сүнний шийтгээд хоорондоо муудалцаад байгаа юм байхгүй. А тэрийг тал талаас нь хатгаад байдаг. Чин та сүнний түн байлаа, би шийт түн байлаа, хоёулаа найз нөхд. Олон зуун жил ямар ч зовлонгүй амьдэрч штэ тийм ээ. Тэгтэл том гөрнүүд хажуунаас нь орж ирээд чи шийт штэ, чи сүнний штэ, чи энтэй нийлэх хэсгүү штэ, чи одоо Иракийг захирах ёстой штэ, чи захирагдах ёстой штэ гэж ингэж хооронд нь нуцалдуулсаар хагаад өдөөсөр хагаад энэ усыг ингээд иргэний данд хүргэв. Садам Хусейн бол сүнийт. Садам Хусейн сүнийт. Тэгээ ерөөсөө энэ Иракийг одоо яг өнөөдрийн энэ үлсэн зовлонгийн нэг суурь нь бол тэр. Яасан бэ гэхээр англичууд 21 онд энэ улс байгуулад гадаад бодлого цэрэг нь бол одоо бид нар хариуцсан шүү гэд тэнд хай комишнер уу юу одоо манахаар бол одоо амбан захирагч тавиад тэр нэг кокс гэж нөхөр оцсон байгаа юм л да. Одоо Английн гадаад бодлого ойрхон орнуудын түүхэнд нөлөөтэй оролцсон хүн байна. Тэр очоо яасан бэ гэхээр сүнитуудаар курд шийтүүдийг удирдуулна гэдэг бодлого гаргасан байна. Яагаад тийм бодлого гаргасан гэхээр сүнитууд нь хүн амын цөөнх. Тийм. Өнөөдөр ч гэсэн сүнитууд бол одоо Иракийн нэг 35-37% гэж байгаа шүү дээ. Шийтүүд нь болохоор бараг 60% нь. А үлдсэн цөөхөн хувь нь болохоор өөр шашинтай хүмүүс байгаа байхгүй. А курдууд ч болохоор сүнитүүд. Сүнитуудаар цөөнхүүдийг цөөнхүүдэр олонхыг удирдуулах бодлого гаргаж байгаа байхгүй. Тэгээ яаж байгаа гэхэлэр олонх нь олонхоо удирдах явчихлаар нэгдсэн том улс болоод цулрчих гээд байдаг. А цөөнхөр нь олонхын удирдуулаад үгэнд орохгүй байх юм бол олонхоор нь цөөнхийн даруулчдаг. А цөөнх нь олонхоо дарахын тулд цөөнхт нь цэрэг зэвсгийн дэмжлэг үзүүлчдэг. Юу ч юм бодлого яваад энэ зөвхөн Иракт ч биш одоо Сирд ч гэсэн тийм бодлого явуулаач та Францууд тийм ээ. Алавитуудыг гаргаж ялж байгаа шийдлүүдийг гаргаж байгаа. Ингээд ерөөсөө нэг хооронд нь сөргөлдүүлээд болцсон юм явдал. Тэгвэл энэ өөрөө бас их түүхтэл дээ англичууд одоо ингэж хувааж ийм гурван улс болох болцоогүй байсан. За тэгээд тэр Сауди Арабаас хан авч тавихаас өөр аргагүй болсон. Гэх мэт одоо ингээд нөх түүхийн их эдрээтэй замаар явсаар хагаад өнөөдөр ийм бос болчиход байгаа юм байна. Тэгэхээр Садам Хусейн тэглэм төлхөн унагсны дараах энэ улс төрийн албан тушаал хуваарлах тогтолцоо гэдэг нь шүү дээ. Тэр бол яг энэ хуваагдлыг харуулж байгаа байхгүй юу? Тий. Одоо саяхан хүртэл эдгээр чинь 2-3 жилийн өмнөх хүртэл байна уу? Ерөнхийлөгчийн зөвлөлт гэж байгаад одооний ерөнхийлөгч бол шинэ курд хүн байгаа шүү дээ. Тийм ээ? Тий. А ерөнхий сайд нь шинэ шийт гаралтай хүн байх жишээтэй. Парламентын дарганы сүнит байх жишээд. А тэгэл ерөнхийлөгчийн зөвлөлтөөр курд шийт сүнит гурлангийн нийлүүлсэн. Хоёр дэд ерөнхийлөгчийн сүнит шийт хоёр. Гэхдээ энэ эвлэрхэд бас их хэцүү. Гэхдээ одоо ингээд нэг улс болохгүй л үндэстэн болохгүй л эвлэрх гэл үздэг байгаа юм уус л да. Ер нь дэлхийн 1-р дайны дараа ойрхон орнуудыг энэ хуваасан, янз бүрийн улс болгосон, шашин шүтлгээр нь холсон тийм ээ. Энэ бүх юмыг хийхэд оролцсон хоёр араб хүн, гурван европ хүн гол өрг гүйцэтгсэн байна. Тэгэхэд нэг араб нь бол энэ Хусейн бин Али гэдэг энэ одоо шерифийн Меккагийн шериф энэ хүн байна. Тухайн үед дэлхийн 1-р дайн эхэлж байхад тийм ээ 1914 онд бол араби ертөнцид хамгийн нэр хүндтэй хамгийн ахлагч уу юу Хашимитын гэр бүлийн тэр хүн байсан юм байна. За Хашимитын гэр бүл гэдэг бол араби ертөнцид бол оо манахаар бол баг алтан ургийн хүмүүс байхгүй юу. Нөгөө зүнч Мухаммед профет Мухаммедийн оо үр садууд ухсааны юм уу? Ухсааны хүмүүс. Энэ хүн бол жишээ нь оо профет Мухаммедийн 37 дахь үеийн хүн байхгүй юу? Хоёр дахь чухал үүрэг гүйцэтгсэн хүн бол энэ Абдул Азиз ибн Сауд гэдэг Сауди Арабиг үүсгэн байгуулсан хаан байна. За дараагийн хүн Макмахан гэдэг Каир сууж исэн Англи элчин сайд. Манахаар бол Английн Мак Сайкс гэж нэг талаас дипломат, улс төр судлаач, стратегч гол нь бол тэр үеийн Английн ойрхон орнуудын бодлогыг одоо барьдаг байсан хүн байна. Уинстон Черчиллтэй нийлж бодлого нь барьж исэн. За энэ бол Францын Франсуа Пико гэдэг Францын гадаад явны хүн. Энэ таван хүн бол ойрхон орнуудын хуваах ажилд ойрхон орнуудад улс байгуулах ажил гол оролцсон. Энэ түүхийг мэдхгүйгээр өнөөдөр Иракийг ойлгох ямар ч болцоогүй болчихдог. Дэлхийн 1-р дайнд эхлэх яасан гэхээр англичууд хоёр юм хийсэн баг. 1-дүгээрт бах амлалтууд өгсөн. Жишээ нь энэ хүнд амлалт өгсөн, Ибн Саудад амлалт өгсөн, тийм ээ. За ямар энэ хүнд жишээ нь ямар амлалт өгсөн гэхээр та нар ерөөс османодын эсрэг зэвсэг туслаг гаргаа. Хариуд нь юу өгөх юм гэхээр бид нар хүсний чинь одоо бийлүүлээд нийт арабуудыг нэгтгсэн пан арабын том улс байгуулъя. Та хаан нуул гэсэн баг. Тийм ээ. А тэгвэл ийм юм хэсэг газрыг бол бид нар авна шүү гэдэг нэг жоохон газар зааж өгсөн. Тэгээс үүдээ тэрнээсээ болоод маргаанд игдсэн. Саяхан Хусейн энэ Макмах нь хоёрын хооронд бахан захидлууд солилцсон. Энэ бол олон улсын харилцааны түүхэнд бол нөгөө Макмах нь Хусейний захидлууд гэдэг алдартай 10 захидал байгаа. Энэ бол одоо ойрхон орнуудыг яаж хуваах вэ? Яаж улс бий болгох вэ? Хоорондоо тохирцсон том тохирцоонууд хэлсэн баг. Тэр тохиролцоогоо бол мэдээж англичууд бийлүүлээгүй.
За англичууд яагаад арабуудыг энд дайн татаж оролцуулах хэрэгтэй болсон бэ гэхээр османууд 1914 онд дэлхийн 1-р дайнд орохгүй бид нар төвийг сахинаа. Гэт орсуудтай нууц хэлцээрээ гээд орсын талд орохгүй бол оо германуудтай нууц хэлцээрээж германы талд орох гэж байж байгаа. Гинтхэн 14 оны 10 сард одоо Севастополь, Одес, Феодосия, Новороссийск, Сочи ингээд улсын нөгөө хар далайн бомбтууд руу гинтхэн тавтлаад дайн зарлцсан. Тэгээ ерөөсөө яг ч аргагүй болоод Османы эзэн хүрээнд дайнд орчихгүй юу. Тэгэхээр яагаад энэ арабууд хэрэгтэй болсон бэ гэхээр Османууд дайнд орохдоо зүгээр дайн зарлаагүй ариун дайн зарлцсан нь жихад. Жихад зарлцсан. Лалууд буруу намтнууд уу инфиделүүдийн эсрэг ариун дайн мордлоо гэдэг. Тэгэхээр нөгөө арабууд нь тусгаар тогтмор байдаг. Тэгсэн мөртлөө адилах лалынхныхаа эсрэг байлдаж чадахгүй ингээд нэг гаццсан. Хоёр дахь гол шалтгаан нь бол нөгөө тэр үеийн Английн айранд сая гаруй лалын шашинтай зэрэг энтгээс авчиад байлдуулж байгаа байхгүй. Тэд нар нөгөө османуудтайгаа байлдаж чадах байсан. Тэгэхээр англичууд ямар зорилго тавьсан гэхээр үгүй наад чин шашны дайн биш ээ. Наад чин одоо том гүрнүүд хоорондоо газар булаацалдаж байлж байгаамаа. Тэгээ худлаагүй та нар хар арабууд адилхан лалын шашинтай мөртлөө одоо османы эсрэг байлдаж штэ гэж нотлох хэрэгтэй болохгүй юу? Тийм учраас стратегийн аягүй чухал ачаал бүтэлтэй болоод энэ хүнээс одоо гуйлга гууж, наймаалцж энэ нь одоо үнд ороод зоригтой хөрсөн гэж үзэж байгаа. Арабын том улс байгуулна гэдэг. Энэ тийм юм амталсан. Ибн Саудтай бас англичууд найм хийсэн баг. Найм хийхдээ та том улс байгуулж чадахгүй. Нээждгүй юу? Одоо Сауди Арабын нэг том муж байна шүү дээ, тийм ээ. Муж улстай та хаан тусаа байгуулаа. Таныг бол тэнд тусгаар тагтсан ус байгуулж өгөө. Тийм ээ. Хүсэнд болохоор бүх арабуудыг нийлүүлсэн пан арабын ус байгуулж өгөө. Та хаан болдороо гэж нэг хэлсэн. Тэгсэн мөртлөө энд нь болох тэрэн дотор нь өнөөдрийн Сауди Араб тэр үеийн одоо арабын хойгийн нэгэн том хэсгээс энэ хүн салгаж өгөөд хаан тус байгуулчих жоо байхгүй. За энэний хажуугаар англичууд юу амлцсан вэ гэхээр курдуудад тусгаар тагтлаа амлцсан. Бүх курдууд нийлээ та нар тусгаар ус болоорой гэж зэвсгээр хангаад нэг дэлхийн нэгдүгээр дайнд османууд эсрэг байлдуулсан. За энэний хажуугаар еврейүүдэд палестины нутаг дэвсгэр дээр та нар тусгаар ус байгуулж өгнө гэдэг нь Бэлфурийн тунхаглал гэдэг Бэлфур гэдэг нь Артур Бэлфур гэдэг нь Английн гадаад хэргийн сайд байхгүй тэр үед. Барон Росчайлд тийм ээ тэр үеийн бол Английн еврейүүдийн мөн одоо Европын еврейд ер нь бол дэлхийн еврейүүдийн одоо гол толгойлогч нь болж байгаа юм багахгүй юу. Тэрэнд ил загтал үчээ тэрийг сонин дээр тавиад за одоо ингээд бид нар дэлхийн нэгдүгээр дайнд ялах юм бол анад Израиль гэдэг улсыг одоо Палестины нутаг дээр байгуулж өгнө гэж бичсэн. За тэр нь цаана өөрөө маш том зоригтой. Яг гэвэл нөгөө еврейүүдийн дэмжлэгийг авах гэдэг шүү дээ. Европын мөнгө төгрөг санхүүгийн бүх нөөц нь еврейүүд байгаа учраас эндээс мөнгө татах гэдэг байхгүй юу. Ингээд дөрвөн том амлалт дөрвөн газар өгсөн хоорондоо бүгдээрээ зөрчилтэй. За энэ дөрвөн амлалтаас гадна англичууд Францууд юу хийсэн бэ гэхэлээ 15 оны 11 сараас эхлээд 16 оны 1 сард 3 сарын хооронд маш шургуу хилцээр хийгээд хоорондоо ер нь ойрхон орондоо хувааж авсан. За тэгтээ хувааж авахаас өмнө бас их сонирм. Тэр ч нэг орсуудтай нийлээд одоо холбоотон болоо байлж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол эхлээд орсуудтай тохирохоос оролгохгүй болсон. Английн болон Францын Санкт Петербург сууж ирсэн элчин сайд нь тэр үеийн гадаад хэргийн сайд Сазоновтай хилцээрт орсон байна. Одоо тэр хилцээрийн бичлэг, хорондоо солилцсон захиануд, протоколууд өдөр бүгд Оросын гадаад харилцааны яамны архивд байгаа байхгүй. Гол тохирсон юм нь бол Оросоос асуусан байна. За бид нар бол ингээд ойрхон орондыг Франц, Англи хоёр хувааж авах гэж байна. Танаа сонирхол юу байх вэ? За Оросод бол ерөөсөө хоёр хин юм хэлсэн. За нэгдүгээрс бид нар босуурын холыг хана. Энд бид нар хяналт тогтооно. Бид нар энийг чөлөөтэй явна. За хоёрдугаар Дарданелийн холоо буюу Мармарын далаагаас Игэний дал руу орж байгаа нөгөө нарийнхан холоо байгаа шүү дээ, тийм ээ. Энд хяналт тогтооно. Өөрөлдөл Оросод нөгөө олон зуун жилийн мөрөөдөө биелүүлэх гэдэг нь шүү дээ. Хөлддгөө бомбтруулах гэх гээд нь шүү дээ. Тэрийг авна гэсэн гэж байгаа. За хоёр дахь нь бол Арменийг авна. Армен гэдэг нь бол өнөөдрийн нөгөө Армен биш, нөгөө Түүхэн Армен буюу өнөөдрийн Туркийн зүүн хэсгийг бол тэр чигээр нь ярьж байгаа юм. Энийг нь бол Англи Францаар уухан тус зөвшөөрсөн. Зөвшөөрөхтэй энэ хоорондоо бичсэн захианууд нь бас гараад ирж байгаа байхгүй юу? Ягаад өгсөн чинь гэхдээ хоёул энийг бушуухан зөвшөөрөхгүй бол над Оросууд чинь дайны төгсгөлд Праг, Вен, Будапешт, Белград гэд зүүн Европын нийслүүд байна шүү дээ, тийм ээ. Ийшээ цэрэгэ оруулчнаа. Зогсоохын тулд хэдүүлээ энийг өгье гэж тэр тохирсон байна. Тэгээс Сазоновтой наймаалцсан. За дайнд дуусахад та нар саяын энэ одоо зүүн Европын нийслүүд рүү та нар цэрэг оруулахгүй шүү. Бид нар хяналтанд аав шүү. А та нар бол харин энэ Босфор, Дарданел, Армени аваарай гэдэг. Оросод зөвшөөрсөн. Италиудтай наймаалцаад энэ нэг ногоон зураас хэсэг газар байна шүү дээ, тийм ээ. Анатолийн хойгийн одоо урдлын хэсгийн тэр чигээр нь Италиудад өгсөн. Газрын дунд тэнгисийг сонирхоод авахгүй Италиуд чинь.
Тэр үе Смирна, өнөөдөр Измир хотыг грекуудад өгсөн. За ингээд орсуудыг та 8 алцаад, италиудтайгаа 8 алцаад, гректэйгаа 8 алцаад, одоо хоорондоо 8 алцах хэрэгтэй болохгүй нөгөө орч. Тэгэд энэ 8-ыг энэ Сайкос Пико 2-ын гэрээ гэж. Тель-Авивийн хотод нь Хайфа гэдэг одоо Израилийн хамгийн том усан бомт байгаа шүү дээ, тийм ээ. Хайфагаас шугам татаад, өнөөдөр Ярдан руу оруулаад, Сирил руу оруулаад, хоошоогоо шугам татаад, өнөөдөр нөгөө Израилийн Киркук хот шүү дээ. Энэ хоёрын хооронд ингээд шугам татаад, за энээс хоошоогоо бол Францууч. Францын нөлөөний. Нөлөөний ус. А энээс урагшаагаа бол Англи. За энэ тод улаан зурцсан бол Англи бол эндээ өөрийнхөө улсыг байгуулсан байна. Б гэд зураас татцсан нэг холсон цагаан зураас байгаа даа шүү дээ, тийм ээ. Энд нь тусгаар тогтносон араб ус байгуулна. Тэгэхдээ тэр арабууд нь Английн нөлөөнд байна гэж тохироод. А тэр Францын цэхэр хэсэгт нь болохоор Франц бид нар өөрсдийнхөө бүр ус байгуулна. А доотлын энэ зураас нь бол арабын ус байгуулна. Тэгэхдээ тэр нь Францын нөлөөнд байна гэж тохирсон байна. 16 оны 1 сар гэдэг чинь дэлхийн 1-р даа хэд өрнж байгаа байхгүй юу? Ингээд дай өрнжэтэл юу болсон бэхлээр 1917 онд Октябрь хувьсгал ялаад Ленин Троцкий хоёр энэ бүх нууц гэрээ хилцээрүүдийг дэлгэ хайцсан. Правда извещчээ сонд 17 оны 11 сард бүгдийг дэлгэ тавьсан. Дэлхий даяар. А тэрийг Англи Америкийн сонингууд дээр орчуулад бүгдийг тэр чигээр нь тавиад ингээд чинь одоо олон улсын скандал болохгүй юу? Нөгөө хүсээн юу яриад байгаа юм бэ? Бид нар ингээд тохирсон биз дээ 10 захиа энэ байна шүү дээ. Ийм болсон шүү дээ. Та нар ингэсэн шүү дээ. Тэгээд нөгөө англичууд нь ичхэн дээд дээр ичтэн байгаа үстэй тийм ээ. Зүгээрээ бид нар одоо ингээд ярьж байгаа эцлээгүй байгаа. Ямар ч байсан дайнаа дуусгахыг гисээр хагаад дайнд дуусчих واخгүй 18 онд. Ингээд 18 онд дайнаа дуусгангуут 19 оны нөгөө Версалийн хэлцээр гэдгээ хийгээд нэг тайны хэлцээр хийгээд ерөөс яг энэ тогсноор бүгдийг хуугаад авсан. Хүсээн бин Алид Меккагийн шериф дамлж исэн нэгдсэн том араб улсч байдгүй. Израилуудад болохоор нөгөө улс энэ байгуулж өгсөн юм байдгүй. Курдуудад ч улсын юм байгуулж өгсөн юм байдгүй. А өөрсдийнхөө тогсноо үл яг хийцэн хуугаад авсан. 20 онд нөгөө үндэснүүдийн лиг, League of Nations гэдэг тийм ээ. Үндэснүүдийн лигээ байгуулад мандат системд оруулад энийг одоо улаан цагаан колоничл гэж хэлж чадахгүй шүү дээ. Зөвхөн мандат гэж нэрлээд Францын мандат, Английн мандат, Месопотамийн мандат гэж нэрлээд а мандатын онцлог нь болохоор та нар бол хэзээ нэгэн цагт энэ орнуудыг тусгаар тогтнол өгнө шүү. А мандат гэдэг нь болохоор харьцангуй өндөр мандат. Эдгээр бол энэ тусгаар тогтноход нэлээд төгцсөн байна. Тэм учраас одоо өндөр хөгжилтэй соёлтой та нар үүргээ биелүүл харьцангуй зэрлгүүдийг улс болгохтол нь тусал гэдэг тийм мандат өгөөд явуулчихгүй. Тэг мэдээж арабууд нь дургуцсан шүү дээ. Тэг чин араб ертөнцийн чинь бол асар их өнцөрхөг үзэл үндэсний үзэл хөгжсөн байсан үе тийм ээ. Хүсэйн бин Али бол ерөөс зөвшөөрөөгүй. За ингээ хөлөө зөвшөөрөөгүй байж итл энэний хүү нь Файзал гэдэг нөхөр яасан гэхлээр цэрэг эзлэнгүүтээ өөрийнхөө цэрийн хаан гэж зарлцсан. А энэ нь болохоор аав нь болохоор өөрийнхөө арабуудын хаан гэж зарлцсан. Энэ хүн англичуудын хоёрын хооронд бол олон жилийн үл ойлголцол бий болоод. За ингээ байж итл 3 дахь хүү Файзал нь цэрийн хаан болсон. Дамаскад сууж итл 2 сарын дараа Францууд ирээд байлдаад өөдийн хөөг гаргацсан. За ингээд энэ хүн бол ингээд англичуудтай насаараа сунзан санаад гомдоод гөлдчихгүй. Тэгээд англичуудын хувьд л энэ асар хүнд асуудал байхгүй. Яг гэвэл эн чинь нөгөө Меккагийн шериф гэдэг чинь нөгөө зүнч Мухаммедийн төрсөн одоо хот шүү дээ, тийм ээ. Меккад нь болохоор зүнч Мухаммед төрсөн, Мединад болохоор 632 онд нас барсан. Хамгийн одоо ариун догшин хоёр газар нь. Энийг хадгалж явж байгаа хүн гэдэг бол арабын ертөнцийн хамгийн том боос нь л байхгүй. Тэгэхээр энэ хүнтэй муудж болдгоо. А тэгсэн мөртлөө амласнаа хийж болдгоо. Тэгэхээр англичууд ямар арга зам ботсон гэхэлэр та одоо ингээд зөрөөд ах хэрэггүй. Таны нэг хүүгийн чинь бид нэр Иракийн хаан болох чиг. Тэгэхэд нөгөө гурван мужиг нийлүүлээд 21 онд улс болгоод тэгэд 3 дахь хүү тэр нөгөө Сирийн хаан гэдэг өөрийгөө зарлчаад байсан Фезал гэдэг энэ хүнийг Иракийн хаан болгоцсон. Сая Хүсэний 3 дахь хүү багхгүй. А 2 дахь хүү Абдулла гэдэг нь одоо өнөөдөр Йорданы хаан болгоцсон. Трансжордан гэдэг байгаа шүү дээ, тийм. Тэр үе Трансжордан Йорданы хаан болгоцсон. Одоо том хүү Али нь бол ингээд нөгөө Хижаза аваад яваарай гэж хэлээд ингээд нэг 8-нд төрөөд тохирцохгүй юу. Тэгэхээр англичууд бол хаа байсан газраас хүн авчир тавьдаг нь одоо түнд ийм утгатай. А гэхдээ түүхэн энэгээр ингээд дуусаагүй. Ер нь арабын хог тэр үед гурван том одоо омгийн холбоо байгаа байхгүй тийм ээ. Нэг нь энэ савуудууд, а нэг нь хашимитууд үе төрөний Хусейн, а нөгөөт нь рашидууд гэдэг. Тэгэхээр англичууд бол энэ хүнд бас нэг уус амлцсан байсан шүү дээ. Тэгэхээр энэ хүн яасан бэ гэхээр нэгдүгээр дайны үеч байлдаад 22 он гэхэд ерөөсө үндсэндээ өнөөдрийн Сауди Араб буюу одоо арабын хогийг нэлээд чөлөөлцөн. 25 он гэхэд нөх Хусейн Хижазыг тэр чигээр нь булгаад авсан.
За энд бол гол үүрэг гүйцэтгэсэн нь яасан гэхээр англичууд ерөөсөө Ибн Саудт нь болохоор дэлхийн нэгдүгээр дайнаас үлдсэн нөгөө их зэвсэг бүгдийг нь энд өгсөн. Тэгээ энэ хүн болохоор 25 онд Арабын хавь тэр чигээр нь чөлөөлөөд Хижазыг өөр юм болгоод тэгээ 32 онд Сауди Арабын хамт улс гэдгийг байгуулад тэгээ улстай нэр өгөх хэрэгтэй болно шүү дээ тийм ээ. Сауди Араб гэдэг. Өөрийнхөө нэрийг өгөөд байгуулсан. Саудын гэр бүлийн Араб. Саудын гэр бүлийн Араб. Одоо Саудын гэр бүл. Саудын гэр бүл. Өнөөдөр ч гэсэн одоо энэ хүмүүс нь уу залгамжлал явж байгаа шүү дээ. Тэгээ энэ хүний намтар түүхийг уншхалэр айгүй сонь түүхтэй. Одоо энэ бараг л ингээд нөгөө нуус товчааг уншаал нөгөө Тэмүүжин нөгөө хүүхэд баг насанда яа зов зүдэрч тийм ээ. А найз нөхдөдтэй болоод дайсан ихтэй болоод дайснаа дараал ингээд улс орон байгуулж ирсэн. Ер нь тэрнтэй айгүй адилхан. Энэ өөрөө нөгөө хааны удам гэх юм уу? Тэр үед яг хэвээ хаант ус байхгүй болохоор хаан гэж хэлж болохгүй юм л да тийм ээ. Саудын энэ гэр бүлийг үүсгэн байгуулагч эмээр нь бүр 1780-аад онд Мохаммед Вахабитай стратегийн түншлэлийн гэрээ байгуулсан баг. Одоо манайхаар бол орчин үеийн хэлээр бол тэ хоорондоо юу гэж тохирсон бэ гэхээр за би бол төр улсаа хариуцсан аа Саудууд. Саудын гэр бүл төрөө хариуцсан. Вахаби таавал таны шашны урсгал бол шашны аваад яваа. Би шашинд орохгүй, та төрийн ажилд орохгүй. Гэхдээ би үүнтэйгээ дэмжиж явъя гэд. Тэгээ эцсийн зорилго нь бол хоёулаа Арабын хогийг тэр чигээр нь одоо чөлөөлөд нэг ус болгоод нэг дор захирыг гээд 1780 он тохирсон байна. Энэ саудуудын нэг онцлог байгаа байхгүй юм тохирсон бол тохирсон яс биелүүлдэг. Хэдэн зуун жилээр одоо ингээд 1700 онд тохирсон юм л өнөөдөр хүртэл хэрэгжүүлэл яваад байна шүү дээ тийм ээ. А тэрний нэг тэргээр бас хүнлэгддэг. Найдвартай түншүүд гэж хүнлэгддэг. Тэрний нэг жишээ бол энэ одоо ингээд түүхэн зураг. Энэ бол түүхэн зураг. А түүхэн уулзалт. Энэ бол одоо ойрхт орнтын түүхийг бас өөрчилсөн том уулзалт болсон. 1945 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Рузвельт газрын дунд тэнгист нэг ус онгоцон дээр Черчиллтэй уулзаж энэ хоёр чинь гэрээ хэлцээр хийсэн шүү дээ. Тэрнийхээ дараа Ибн Саудтай уулзаж байгаа. Америкийн ус онгоцон дээр. Тэгээ энэ хоёр бол хоорондоо стратегийн бас тохиролцоо хийсэн. Юуг тохирсон бэ гэхэлээр Америкуудын сонирхол бол ойрхт орнтоос англичуудыг шахах. Тэ мэ? А 45 он гэх чинь бол үндсэндээ одоо нөгөө ойрхт орж насар их газрын тосны байлгатай гэдэг нь тогтогдсон. Араб Сауди Арабч 38 онд шинэ асар том нээлтүүд олдлоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр Америкууд бол юуг тохирсон бэ гэхээр бидэнд хямдхан нефт нийлүүлээ. А бид нар та нарын аюулгүй байдал болон одоо энэ стратегийн тогтвортой байдлыг чи хадгалж өгнө. Цэрэг зэвсгийн хүчээр гээд. Одоо болтол энэ тохиролцоо яваад байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр энэ нөгөө Сауди Арабын бас нэг сайн тал нь гэх юм уу? Одоо нөгөө урам шаравдгүй тохиролцсон тохиролцоонд байдаг гэдэг нь одоо эдний бас энэ Сауди Арабын энэ арабын ертөнцид нөмөр нөлөөтэй байгаагийн нэг тод жишээ. 2003 он гэхэд Америкуудыг одоо Иракийг эзлэхээс өмнөх энэ зүүнтлийн зураг нь Багдад тань цэнхэр нь болохоор голцоо шиенод амьдарч байгаа, шар нь болохоор хольдсон, улаан нь болохоор суннитд амьдарч байгаа байхгүй юу? Тийм үү. За 4 жилийн дараа байрал шал өөр болсон. Хараа. Хамт амьдрдгууд нь ерөөсө хол тасраад сүнитүүд нь бөмбөг теслээд зөрж шийтүүд нь бөмбөг теслээд хоорондоо терроризм хийгдээд ерөөсө бие биенээ үзэж чадхаа байгаад ингээд хоёр тишээ салцсан. Энэ 7 оны зураг шүү дээ. Тэрнээс хойш 15 жилийн дараа энэ байдал бол бүр амар салсан байна. Эндээс нэг хамгийн өнөө гүрч шийдэл өгдөг нэг асуудал. Шийт сүнитийн хоорондын зөрөлт тийм. А сүнит бол яг зүнч Мухаммедийн уламжлалыг агаа явуулж байгаа тийм. А шийт болохоор Али. Үйл. Хөргөн хөө. Тэгэхээр Ирак уу хөргөн хөө. А Иракийн ирээдүг үз ярихаар бас л энэ асуулыг яригдэн тийм. Та энийг нэвтрүүл ярьсан төгсөлд онцлож. За угаасаа та нөгөө түүхэн сая хэллээ шүү дээ тийм ээ 632 онд зүнч Мухаммед насураад зүнч Мухаммедийн калиф буюу одоо лалын нийт лалын шашинтны тэргүүний одоо ажлыг үүргээр ойл хин авах вэ гэдэг дээр маргаан дэгдээд а сүнитүүд үе одоо уламжлалаа тагж байгаанууд нь болохоор үгүй үгүй. Мгийн одоо Эрдэнэ номтой ташна мэддэг нь авч явах хэрэгтэй ма гэдэг байр суурьтай. Тэгээд тэд нар олох болоод өнөөдөр бол сүнитүүд шинэ нийт лалын шашинтны 85% гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэд тэр 632 онд бол нөгөө Мухаммедийн хамгийн ойр дотны найз Абу Бакр гэдэг нь бол калиф болоо цааш өргөжлөл авах байхгүй. А нөгөө шийтүүд нь болохоор үгүй Мухаммедийн ар гэрийнхэн үр хүүхдүүд нь тийм ээ. Одоо цусан төрлүүд нь авч явах хэрэгтэй юма гэдэг. Тэгэл жишээ нь бол одоо тэр нөгөө Алиг дэмжиж байгаа байхгүй. Али гэдэг нь бол Мухаммедийн үеэл буюу хөргөн хүн.
Тэгээд нөгөө шият али буюу алиг дагагчд гэж хуваагдаад нөгөөдөл нь суннитууд бол хуваагдаад ингээд энэ хагарал эхэлж байгаа. Гэхдээ энэ хагарал бол яг үнийг хэлэхэд миний ойлгосноор бол 1400 1500 шахуй жил болж байгаа ч гэсэн хизээч одоо сүүлийн одоо нэг хэдэн жил шиг сүүлийн нэг 100 жил шиг ийм их хагаралтай болж байгаагүй юм байна. Өмнө нь бол одоо хүмүүст шийт суннит гэдэг нь бол нэг жохоол ялгаатай болохоос биш нэг том ялгаа бол байхгүй. Тэгэл амьдрчил байдаг, хамт амьдрчил байдаг, бизнес хийжл байдаг, тэр байтга бүр гэр бүл болоод холдоод явжл байдаг их том ялгаа байхгүй байхгүй. А ганцхан 20 дугаар зуунд энэ одоо өөрөө ингээд асар том ялгаа болж гарч ирээд. А тэр нь бол мэдээж одоо улс төр санхүү бизнес эрх мэдлийн төлөөлөл тэмцэл явуулж байгаа байхгүй. За цаашдаа энэ Ирак улс яах юм бэ гэдэг нэг асуудал гарч иж байгаа. Энэ өнөөдрийн одоо Иракийн ерөнхийлөгч нь л дээ Бархам Сали гэдэг нэг курд хүн тийм ээ. Энэ одоо Мустафа Кадхими гэдэг энэ ерөнхий сайд нь. Энэ бол одоо биний ойлгосноор шийт хүн биш үлээ. А гэхдээ энэ бол Английн иргэн бас давхар иргэн шүү дээ. Англи болон Сүүлд эзэмсэн баг. Болсон эзэмшэд Англид олон жил амьдарч байгаа давхар иргэн шүү болсон баггүй. За одоо байдал ер нь яг бодит амьдрал дээр ямар болчиход байна вэ гэхээр Иракт бол курдууд бол 100% бие даацсан. Автономт одоо мууж болгоод ингээд орцсон тийшээ засгийн газар нь ч орч чадсан. Одоо улс байгуулах мөрөөдөлд хамгийн ойрхон байх нь курдууд. За шийтүүд нь олонх учраас ингээд засгийн газараа барьцсан. Сүнитүүд нь бол ингээд цөөх болоод. Гэхдээ энэ дээр бас нэг Америкуудын хийсэн нэг том стратегийн алдаа бол арма цэвэршүүлж ингээд сүнит гаралтай Бат намын Бат гэдэг нь одоо Мусений нам шүү дээ тийм ээ. Олон офицеруудыг ажиллах болго хайчихгүй. Удамжинд гарцсан. А тэгэд насаараа байлдсан зэр зэвсэгтэй мэдлэг боловсралтай офицеруч юу хийх вэ? Босдгол хийн штэ. Тэд нар нь явсаар хагаад ISIS гээд байгаа штэ. Исламын бүгд наймдах улс. Тэрний одоо удирдахчдын сүрэг тавиад өгч байгаа байхгүй. Ингээд сүнитүүдийн одоо том бослогод нь болохоор ингээд Сир Иракийг дамжаад ингээд явчихад байна. А тэгтээ сүнитүүд нь болохоор ISIS-аа дэмжиж байгаа юм байхгүй штэ. Жирийн иргэд нь болохоор. ISIS-аас зугатаагаа сүнитүүд нь одоо шинэ 4 сая сүнитүүд Иракаас цухтагаад, Сириас цухтагаад юмд очиод нь шүү дээ. Туркд очиод нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо байдал бол ерөнхийдөө юм. Тэгэд энэ хүмүүс янз бүрийн хувилбарууд гаргаад байгаа юм. Иракийн ирээдүг гэсэн. Иракийн ирээдүг одоо яаж зохицуулах вэ? Яаж энэ иргэний дайныг зогсоох вэ? Яаж энэ улсуудыг хооронд нь эвлэрүүлэх үгэд. Тэгэхээр нэг сал нь болохоор энд ерөөсөө за ингээ Кувейт гэж юм, тийм үү? За ингээ шийтүүдийн улс гэж тусна байгуулчаа. За ингээд Ирак, Сирийн сүнитүүдийг нийлүүлээд нэг улс болгочихё. Тэ мэ? Тэгэд одоо Багдад, Фалужа, Рамаде, Дамаскус гэдэг эдгээр нийлүүлээд нэг улс болгочих. За курдууд, Иракийн курдуудыг нийлүүлээд дахиад нэг улс болгочих. За юуны Сирийн баруун талд болохоор нөгөө Хафиз Асадын ихний одоо гарал үүсэлтэй алавитуудыг нийлүүлээд нэг улс болгочих. Алавитууд нь шийтүүд тийм ээ. Ингээд яг 2, 3, 4 тустай улс болгоё гэдэг шин хөлбөр яригч байгаа. А энэ хин бол иргэний дан гарахгүй хорондоо байлтахгүй гэдэг. За тэгэхээр энэ дээр бол одоо шинэ ихэнх нь бүгд төлөө зөвшөөрлөө гэхэд жишээ нь ганцхан туркл зөвшөөрөхгүй байхгүй юу? Курд тусгаар ус олчих юм бол туркд байгаа курдууд тусгаар ус олох аюулгүйсэн шүү дээ, тийм үү? Тэгэхээр зөвшөөрөхгүй. А курдууд тусгаар ус олохгүй бол эдгээр хизээч тусгаар ус олохгүй. Ингээл одоо нөгөө тал тал тийшээ өста нөгөө шуудан тэлсэн хүрийн үр шиг тал тал тийшээ гарсан л юм хүндрэлтэй байдалд орчод байгаа. Тэгээ энэ бол бид ингээд дэлгэрэнгүй яриад байгаа түүх яриад байгаа нь өнөөдрийн энэ нөгөө нэг хэрүүл, урул, иргэний дайн, тесрэлт, дэлбэрэлт, хоорондын байлдаан чинь ерөөсөнд дандаа түүхтэй холбоотой байгаа юм. Тэ мэ? Энэ шашны түүхтэй холбоотой, за англ францчуудын бужигнуулсан түүхтэй холбоотой, англ францчуудын сонирхол нь болохоор ерөөсөө Иран, Иракийн нефть газрын тосны сонирхол. За англичуудын хувьд бол энэгээр дамжиж нөгөө интегрүүгээ гарах хураа замынхаа баталгаажуулж байна. Тэгэхээр бид хоёрын өмнөх нэвтрүүлгээр ярьж ирсэн асууд шүү дээ, тийм үү? Таджикстан ч юм уу, Кыргызстан ч юм уу, Истан байна, тийм. А Ирак гэдэг нэг нэр байгаа боловч улс дотор маш их асуудал. Маш олон асуудал. Дотроо бол ингээд үндсэндээ 3 улс болчиход байна шүү дээ. Яг бодит байдал. Бодит байдал дээр. За их сурвалж ажлын дугаараар Иракийн тал руу сонирхолтой түүхэн баримтуудыг дурдж ярилцлаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгээрээ эргэн уулзъя.
та дайтгуулахын тулд төгжирч яваа юм биш байц. Та e-дайтгал аппликейшн ашиглан хизээж хаанаас ч дайтгуулах боломжтой. Үлэмж гом Монгол бүсгүй. Үргэлжийн залуу арьсны нууц болон брэнд. Үлэмж гом Монгол бүсгүй. Үргэлжийн залуу арьсны нууц болон брэнд. Нөхөн төлбөр авах хүндрэлтэй байна уу? Та e-дайтгал аппликейшн ашиглан нөхөн төлбөрөө онлайнаар авах боломжтой.